За сайн мэцгэнэ оо. Имаю студиэс ирж байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Цаг бол үржигдэх баялаг юм аа. Хүн хорвоод мэдлэгтэй нүцгэн төрдөг, тэгээ нүцгэн явдгаа гэж ярьдаг. Яг харагдах байдлын хувьд болохоор бол үнэн. За гэхдээ хүнд хорвоод мэдлэгтэй нүцгэн төрдөггүй, харин өөр толгойгцсан үнэт цаг хугацааг атгаж төрдгөө. Энэ цагийн баялаг байдлыг их олон талаас нь олж харах хэрэгтэй. Цаг хугацаанд дотор бид нар өөрсдөө амьдардаг болохоор цаг хугацааныхаа мэдрэмжээ бас алдах үе тохиолдлуудаас байдаг. Цаг гэдэг зүйлийг бид нар сайн ойлгодгүй, ухаардаггүй ийм зүйлүүд бол байж байгаа. За тэгэхээр энэ цагийн үн цэнийг бид нар маш их олон юмнаас олж харах бол хэрэгтэй байх. Мөн цагийн нөөц гэж байгаа, цагийн баялаг байдал гэж байгаа. Гэхдээ энэ бүгдийг би та бүхэн бүр 100% хангалттай ойлголтыг ч юм уу 100% энэ бүхнийг бас өгч чадахгүй би энэ төлөв судалгаач юм уу хийгээд энд бүр их нэлийн удаа хугацааг зарцуулсан тохиолдолд бүр тийм бүрэн дүрэн мэдээлэл өгөх боломжтой болох ба. За гэхдээ хэдүүлээ зүгээр бодоод үзээ л да. Цаг хугацааны аянаар бид нэр явж байгаа. Энэ аян гэдэг бол маш үн цэнтэй аян л да. Одоо жишээлбэл манайхан аялаар их явхдаа төрөө цуглуулад маш их юм бэлддэг. Аялал гэхээр маш их тогтолтой. Аялалаас юу олж мэдэх болоо? Клаас тогтол нь нөгөө талаас төлгөө болсруул бэлтгэлээ базаадаг тийм мөнгө авах уу? Тэгээ ховц сунгаар хэрэгцээтэй юу байна? Аянд хэрэгтэй юу байна? Энэ бүх зүйлүүдийг бодож тооцоолдог. Тэгээ адилхан бид нар миний амьдрал бол тэр чигтэй бол энэ цаг хугацааны аян байдаг. Гэр энэ цаг хугацааны аянаар явж хата тэр болгон энэ аянда бэлтгэлээ бас хангахгүйгээр том аянаар яваад байдаг. Тэр хоног бүрээ бид нар зүгээр л өнгөрөө байх юм шиг өдөр болгоны нэг юм байдгал юм ярьж байгаа байдгал өдөр хоног өнгөрч байгаа юм шиг үлээж явдаг. Яг үндэ бол та энэ зөвхөн нэг 10 хоногийн ч юм уу те 4 5 хоногийн аянаар явхадаа тэтгэ давталдаг шүү дээ. Тэгтээ та бүр тэр нь үн төлөөд явдаг. Маш их зүйлийг зарцуулаад явдаг бол таны энэ амьдрал чинь өөр чинь байгаа энэ алгуутсан амьдрал маань өдөр болгоны бидний туулж байгаа бүх зүйл маань энэ цаг хугацаа гэдэг зүйлтэй хамт ярьсан үнгүй юм шиг мөртлөө маш их зүйлийг багтаасан багцлсан энэ зүйл байж эн өдөр болгоныг та өглөө болгон сэрэхтэй энэ их баялаг аянаар тэрийнхээ аяныг аян шин зүйлтэй гэдэгтэй адилхан бас тэгж харж явал байх гэхдээ бид нараас яг нэг юм байгаа юм л да. Одоо жишээлбэл мэлхийг усан дотор хийгээд халаахаар маш удаанаар халаахаар мэдхгүй байсараа дотор нь өгдөг гэж байгаа штэ чанагдаад өгдөг. Халуун усан хийх юм бол нэг зочмог ингээд болохоор ингээд өөрө өсөрч гараад амиа урчдаг гэдэгтэй адилхан. Бид нар энэ цаг хугацааны урт хугацааны аянд байгаа болохоор энэ мэтрэмжийн алдаад энэ өдөр бүрийн энэ баялагийг анзаардгүй өнгөрөөгд байхдаг талтай гэдэг. Цагийнхаа баялаг энэ өдөр болгонд бид нар олдож байгаа энэ бүх боломж болцоо, сорилтууд, бэрхшээлүүд энэ болгон чинь бидэнд өгч байгаа баялаг юм шүү гэдэг талаас нь харах хэрэгтэй юм болоо. Өглөө болгоны нарыг харахаа цэнгэг агаарыг амсгуулээл бүх зүйл үнэхээр гайхалтай. Энэ бүх зүйлийг цаг хугацаа бидэнд бол олгож идэг. Амьдрал ч хөдөлтөрч бай, таны бүхий л талбарт их баг хэмжээний сорилтууд орж ирдэг. Энэ бүгдийг бас даван туулахар нэг талаасаа тогтолмоор зүйл байгаа. Тэгэхээр бид нар хайлт явахд ямар адил явдал таарах вэ гэж тогтолдог шүү дээ. Тэрнтэй л адилхан бид энэ бүх тогтлоо дотор адил явдал дундуур явж байгаа. Адил явдлыг энэ цаг хугацаа маань бидэнд ямар ч үнгүүгээр таныг төлөөсгүй өргөчөд нөгөө талаасаа бид нар хороод л хидээр эрэхтэй энэ үнэт цаг хугацааг аль хэзээ бидэнд бүр ингээ өгцөн олгцсон байж байгаа. Тэгэхээр цаг хугацаагаа бид нар хэр үнэлж те үн цэнийг олж харж амьдрч байна э гэдгийг талаас нь бас бодох хэрэгтэй. Энэ баялаг байдлыг бас цагийн нөөцийг бас бодоод те бидэнд 24 цаг л ээж байгаа. За дээрэс нь залуу нас хугацаатай, хүүхэд нас хугацаатай, юм хийж бүтээх, өсөж дэвжих цаг хугацаа нас хугацаатай гэд юм болгон цаг хугацаа байгаа. Тэгэхээр тэр цаг хугацаа болгонд нь та үетэйгээ бас цаг хугацаатайгаа зэрэгцэн алхаж чадчихээн үү гэх мэт ийм нар бид нар амьдарч яваа. Цаг хугацааныхаа нөөцийг, цаг хугацааныхаа баялагийг та олж хараач. Цагийн үнцэн нь бол дэ зүйл байж байгаа. Хэрвээ та ямар нэгэн асуудалтай ч юм уу байгаа бол тэр бол үнэхээр жижиг зүйл, таринч танд төл олгогдсон адил явдлын нэг хэсэг бай гэж харах хэрэгтэй. Хэцүү хүнд хэцүү бэрхшээл болгоны ард гарч ийж бид нар их зүйлийг олж авна гэдгийг бас мэдчих хэрэгтэй. Мөн түүнд нь зориулж бид нар цагаа зориулах хэрэгтэй гэх мэт иймэрхүү зүйлүүдийг бизнес нь насаа ойлгох хэрэгтэй болов. Гэр энэ цагийнхаа үнцнээ мэдснийхаа дараа цагийн баялаг байдал гэж юу яриад байгаа юм бэ гэдэг иймийг бид нар маш сайн бодох хэрэгтэй. Энэ цагийн баялаг байдал гэж харах юм бол цагаа бид нар юунд ч тий хөрөнгө оруулж чадна болно. Бид нар оюуны хөрөнгө оруулалт ярьдаг, санхүүгийн хөрөнгө оруулалт ярьдаг гэд материалын хөрөнгө оруулалт
сургуульд гэх мэт эдгэр зүйлсүүдийг бол ярьж байдаг. За тэгээ хэвчлэн мөнгө төгрөндөө бид нар маш ихээр анхаарал тавьдаг боловч цаг хугацаанд бол анхаарал тавьдаггүй. Яг үндэ бол мөнгө төгрөгөөс илүү тэгээр бидний энэ цаг хугацаага бидэнд байгаа энэ үлрэлүүд те энэ уюуд маань богинохон ухраас энэ цаг хугацаага бид нар үнэхээр дандинаад яг энэ үедээ энэ үйлрэлдээ хийх зүйлүүд нь юу байна гэдгээ бас бодож харж харьцуулж энэ зүйлдээ бас зарцуулж явж байвал их зүгээр юм бодоо гэж бодож байгаа. Мөнгийг бид нар зарцуулаад яг хоо тодорхой хэмжээний боловсролыг олж авч болох юм. Гэхдээ л цаг хугацаа зарцуулж яаж тэр чин боловсролыг олж авах нь мөнгө өглөө шууд тань руу автоматар боловсрол шифрээр тариа тарьж байгаа юм шиг эсвэл одоо энэ флашн дээр юм суулгаж байгаа юм шиг компьютер суулгаж байгаа юм шиг ийм зүйл бий болохгүй. Цаг хугацаа гэдэг зүйл бол бидэнд маш их хэрэгтэй байдаг. Тэгэхээр өөрт маань энэ цаг байгаа цаг хугацаагаа бид юунд зарцуулах вэ гэдгээ маш сайн харах хэрэгтэй. Тэгэхээр мөнгийг бид нэр үрч болдог, үрдэг, мөн зарцуулдаг, мөнгийг мөн өсгөж үржүүлдэг. Тэгэхээр мөнгийг өртөгтэй адилхан бид нар цагийг бас үрж байдаг. Мөн цагийг зарцуулж байдаг. Мөн цагаа өсгөх, үржүүлэх юм тал руу бас шилжүүлээд цагаа аль болохоор инвест хийж байдаг. За тэгэхээр энэ цагийг өрөх гэдэг нь болохоор өөрт оногдсон амьдралын цагаа үрж байна гэдэг чинь энэ дээр бол маш сайн ухастай байх хэрэгтэй. Өөрт оногдсон амьдралынхаа мөчөөл үрж байгаатайгаар маш сайн бодох юм бол хэрэггүй зүйлийг хийж цагийг үрэх, цагийг хороох ерөөсө шаардлага байхгүй. Харин тэр цаг хугацаагаар харин арай өөр юм зарцуулъя гэж бодох хэрэг. Цагийн зарцуулалтыг бид нар маш сайн бодож явах хэрэгтэй. Заримдаа бид нар нэг талаасаа үрдэг байснаа зарцуулдаг байж болно. Зарцуулахдаа аль болохоор үржихтэй талаас нь зарцуулах хэрэгтэй. Warren Buffett-ийн хэлсэн үг байдаг. Ухаан муутай хүн мөнгөний хойноос явдаг гэж аа мөнгөийг илүүд үздэг бол за ухаалаг нэг нь болохоор цагийг илүүтэйд үздэг. Цагийн үнцнийг цагийг илүү үнэлж байдгаа гэсэн байгаа. За тэгэхээр мөнгөөр бол бид нар дипломыг бол худалдаж авч иж болно. Гэхдээ боловсролыг бол худалдаж авч чадахгүй. За яг хөө мөнгө төлөө хүмүүс янз бүрийн байдлаар диплом, янз бүрийн байдлаар одоо жишээлбэл өндөртөнд харагдах юмнуудыг авч хэж болно. Даанч тэдгээр усад яг тийм диплом гэдэг юмыг авахд шаардсагдсан тэр боловсрол буюу тэр хүний насан туршид байх ёстой тэр боловсролыг олж авах боломжгүй тэр хүн болон боловсролын хувьд бол нүцгэн байна гэсэн үг. Тэгэхээр ийм нэг зүйл байж байгаа. Тэгэхээр мөнгөөр эрх мэдлийг яг худалдаж авч болох юм. Харин гэхдээ бол хүндлийг бол авч чадахгүй. Үнэт цагаа та юунд зарцуулж байна? Үрж байгаа бол яг амьдралаа өргөсгөх нь бол таны хэрэг. За мөн та цагаа зарцуулж байгаа бол та юунд зарцуулж байна вэ гэдгээ бас бодоорой. Та цагаа зөв зөв зарцуулаж байна уу эсвэл цаг хугацаагаа зүгээр өнөө маргааш хэрэглээ дуусгах 5-10 цасны төлөө зарцуулж байна уу гэдгээ бас бодоорой. Тэгэхээр ихэнх оюутнууд ялангуяа маш ихээр алддаг. Зүгээр нэгээ 5-10 цасны төлөө ажиллаад болоод байна гэж болоод байдаг. Уг нь бол ихний ээлжинд эн чинь боловсрох цаг хугацаа гэж байгаа. Тэгэхээр боловсролынхаа төлөө боловсролтой цаг хугацаагаа зарцуулаад байх юм бол та эргээ тэр зүйл чинь танд олгогдсон тэр боловсрол чинь эргээ таны амьдралаас салшгүй таны насан туршид ингээд дагаа явах зүйл. Мөн тэр та боловсролоороо дараагийнхаа ажилдаа золгох гэх мэт иймэрхүү байдлаар ингээд өсөө дэвжээд явах боломжийг олгодог даанч зүгээр нэг 5-10 цаасны төлөө яваад байх юм бол эн чинь та боловсролгүй байна. Нөгөө 5-10 цаас чинь бол олсон 5-10 цаас чинь та зараал дуусна. Та тэгэл нөгөө дахиад нөгөө нэг эхлэлцэг дээрэл байж аа л гэсэн. Иймэрхүү байдлаар хэдийн удаа хугацаар та амьдрах вэ гэдгээ сайн бодох хэрэгтэй. Тэгэхэд таны залуу нас бол маш богинохон байгаа. Ердөө 20-25 насгийн хооронд ч юм уу тий байна. Түүнээс цааш хэм бол хүнээс бол хинхэн бол боловсрол бол шаардаж эхэлдэг байж байгаа. Цагийн нөөцийн тал дээр ярих юм бол бидэнд ердөө нэг 24 цаг л байж байгаа. За энэ 24 цагийн хувь хүн болгон тэгш 24 цаг байдаг. Тэгэхээр эргээд харахад үеийнхаа хин нэгэн чинь илүү явж ийн гэж эсвэл дутуу явж ийн гэж та ч юм уу тий янз бүрээр бас бодож болох юм. Гэтэ ер нь бол тийм бодол байх шаардлагагүй. Нэгэн л бид нэр 24 цаг бүгд ав айдлахаа 24 цаг л байна. Бүгд нь айдлахаа энэ баялаг бол өгдсөн байх шүү дээ. Тэгэхээр тэр баялагийг тухайн хүмүүс хэрхэн яаж зөвөр зарцуулсан бэ гэдгээс нь та судлаад үзэж болох юм. Эсвэл өөрийнхөө амьдралынхаа хөдөлгөөдийг өөрийнхөө өдөр тутмынхаа тэр хэмнэлүүдийг хэм маяг хэрхэн яаж өдөр хоногоо өнгөрөөж ийн энэ зүйлүүдээ бас хараад бодоод эдгээрийг бол эргэцүүлж бас бодож болох юм. Тэгэхээр байдлаар явах юм бол та өөрийнхөө цагийнхаа нөөцийг маш сайн бодох хэрэгтэй. Ер нь бол явж явж хүн бусдаас ямар нэг зүйлээс бусдаас бол ингээ буруу хайгаад эхэлдэг. Бусдаас шихнээс нь өөрөөсөө ч юм уу хүн ер нь өөрөөсөө л их
болж угол буруугаа хайгаад ч юм уу те эхнээс нь өөрийгөө жоохон ч юм уу те жижигэн л гэсэн юм засаад өгөх юм бол юу ч болж иш мэднэ. Нэг жижигэн үйлдэл бол маш их зүйлийг бол өөрш болно шүү дээ. Гэх мэт тиймэрхүү зүйл байж байгаа зүгээр нэг эрвэхийн дэвлэлтээс өсүүлээд маш их хэмжээний өөрийн нөгөө үнцгт нь бараг цунами шиг маш их тийм хэлбэлзэл бий болж идэг. Жижигэн гэлтгүү үйлдэлүүдийг бол хэрэгжүүлээд үзүүл их зүгээр байж болох юм аа. За тэгээд бидэнд бол 24 цаг л байж байгаа. За тэгэхээр энэ 24 цагаа та гэрхээ яаж зарцуулж байна вэ гэдгээс маш сайн бодоорой. За мэдээж бидэнд 24 цаг унтах цаг байх хэвээр, амрах цаг байх хэвээр. Тэгээ амралт гэдэг бол бас аюу чухал, амралтгүй байж ээж хүчээ, энерги нөөцлж аваагүй байж ээж ажиллах гэж бас боломж байхгүй. Тэгэхээр амрах тий энерги сэргээх цаг хугацаа гаргаж явах хэрэгтэй. Өөрийнхөө сэтгэл санаагаа ч гэсэн бас тайвшруулах тийм цаг үеийг бол байн гаргаж явах хэрэгтэй. За тэгээд энэ 24 цаг бол бидний одоо ч гэсэн ярьж байхад бол урсч л байна. За тэгээд таны цаг, таны амьдралын хугацаа энэ хугацаанд бол ерөнхийдөө бол мэдээж хорогдоод л хорогдч л байж байгаа. За тэгэхээр мэдээж бид нар бол үүний бол сайн цаг хугацаа явж ийн да гэж бодоод байж байгаа. Тэгэхээр энэ цаг хугацаанда жоохон хөдөлж жоохон анзаарахтай байж үзье. Ялангуяа савны цорхогоор ингээ сүү ингээ гоож оч юм уу туслаад эсвэл карантины ус ингээ туслаад байхад ямар хайрн ч юм эсвэл хэцүү байдаг билээ тий. Үүнтэй адилхан бидний амьдралын хорон бүр ингээд хорогдож байгаа шүү дээ. Хорон бүр бидний амьдралын хугацаанаас бол ингээд алуу болж байгаа. Тэгэхээр энэ болгондөө болохоор бид хорон бүр биш юмаа гэхэд амьдралынхаа нэг үеэсээ ч юм уу тий амьдралынхаа хоногийнхоо нэг цагаач гэсэн нэг хэрэгтэй зүйл зарцуулаад үзвэл гэж бас хэдүүлээ зориод үзэж байж болох юм. Мэдээж бид нарт бол ердөө 24 цаг байж байгаа. Та тэгээд энэ өөрийнхөө өнөөдрийнхөө олдсон өнөөдөртөө байгаа энэ 24 цагаа үрээд өрчөө зүгээр өнгөрөөчөө зүгээр хийчихээ ч юм уу тий. Маргаашийнхаа цаг хугацаанаас хомслыг санаархаж байна уу гэхдгийг бас сайн бодоорой. Тэгэхээр ерөнхийдөө аль болохоор юмыг хойшлуулахгүй байж тухай өдрөө өдрийн ямыг тухай өдөрт нь хийгээд заншихын төлөө бас байвал бас их зүгээр юм болов. Би ч гэсэн бас энэ тал дээр маш их хичээж байгаа. Заримдаа хүн нөгөө нэг цаг хугацаагаа за маргааш хийчихээ гэж бас хойшлуулдаг байдаг. Би бас тийм бас талтай байдаг. За тэгэхээр энэ дээр ч гэсэн энэ цаг хугацааны төлөө им пост подкастуудыг хийж байгаа маань ч гэсэн бас над мэн өөрт мэн ч гэсэн хэрэгтэй болов уу гэсэн үднээс бол бас ярьж байгаа юм шүү. Түүнээс би бас энэ дээр бол нэг амар бүх цаг хугацаагаа амар хэрэглээл ямар ч юу ингээл байдаг юм биш. Би бас цаг хугацаанда бас ингээд үрлэгэн хандаад байдаг. Гэхдээ хичээж байгаа, хичээдгээ. За тэгэхээр бүгд л хичээж байгаа. Гэхдээ хэдүүлээ бас ингээд цаг хугацаа гэдэг зүйлээ өөр хоорондоо маш ингээд сайн яриад тэ ойлголцоод ингээд явуул бас өөр юм лөө ярихгүй зүйлийг бид нар бас нэг тэгэж анхаарлын бас гадна байдаг шүү дээ. Ярьжээч ярьсан зүйлээ бидний анхаарлын төвд орж ирнэ. Анхаарлын төвд орж ирсэн юм бол бид нар үүндээ бол тодорхой хэмжээгээр зохицуулах гээд үзэн гэх мэт иймэрхүү байдлаар байна. Тэгэхээр бидэнд байгаа энэ ганцхан цаг хугацаа баялаг гэдэг энэ цаг хугацаа бидний гарт энэ бүр маш их баялаг байна. Энэ цаг хугацаа хэдүүлээ зөв зөв зарцуулъя. За тэгээд мөн цагийнхаа энэ баялаг байдлаа та өөрийнхөө ойлгож байгаа үсттэй тий. Тэгээд энэ цагийнхаа нөөцөөч гэсэн тийм ээ. Одоо та ямар үе дээр амьдралынхаа аль үе дээр байна вэ гэдгийг бас сайн бодоод энэ үеэсээ та юуг нь олж авах уу? Битгий өнгөрсөн өчигдөр ч юм уу тий. Янз бүрийн уюудаас байж яаж болно? Өчигдрийн юм өчигдөртөө өнгөрцөн байж байгаа. Өнөөдрийн бид нар өнөөдөртөө л байна. Өнөөдрийн энэ үе, өнөөдөр болон энэ үе маань бидэнтэй л бол яг л энэ үедээ бид нар бол амьдарч явах хэрэгтэй. Тэгээ маргааш юм бол маргааштай л энэ маргаашийн юм бол бас өмнөөс нь бол санаа зовооч юм уу, санаашрах ч юм уу тий. Эсвэл айдсаар ч юм уу тий хүлээдэг байх шаардлага өрөөсөө байхгүй. Тэгээд өнөөдрийнхөө цаг үе дээрээ хэдүүлээ сайхан 50 ам олон боломжтой өөрт алгацсан цаг хугацаа эргэн тойрныхныгаа хайрлах хэрэгцээтэй бол хайрлаад за тэгээд аль болохоор эрг энергийг түгээгээ за тэгээд болж өгөөл жижиг жижиг ч гэсэн юм хүн хийгээд гээд явъя гэж хэлъя. За тэгээд цагийн баялаг байдлын талаар ярьсан хэсэг мань энэ байлаа. За тэгээд дараагийн подкастын хувьд дараагийн подкаст мань цагаа хэрхэн төлөөлөх вэ гэдгээр ярья гэж бодож байна. За тавхан амжилт хүсье. Подкастыг сонсдогт баярлалаа. За тэгээд амжилт дахин дахин амжилт хүсье. Баяр таа.